За, ээж Яа хоёр Японд аялахаар ирж байна. Бид хоёр тэгээд цэцгээ авчаад угтах гээд хүлээгээд байж байна. За, манай хоёр гараад ирсэн. Бид гурав тэгээ агаар амьсгалаад. Зураг хөргөө дараалаа байж. Япон дулаахан байна гэнэ. <laughs> Манай ачаа. Ээж нь яанаа өстө нэрээ баларж байна, хүмүүс кино тоглох ингээ айлгаад нөгөө айдсын хүчин зүйл юм бол. Камераас айдаг, юу яадаг? Айдсыг нь хүргээд. Кинонд гоё айдаг. Камертай гоё айдас шээ. Тийм үү? Фото гинэшки явж явж ашгүй дээ яана. За, Японоос дулаахан байна гэж. Гоё юм. Аюу гоё салхитай тийм сэрүү. Би чи нөгөө халуунд халаад хөлс гоожоод байдаг. Хүйтэн daarаад байдаг. Ядаж тэгээ болж байгаа байхгүй. Яг дундуур нэг юм те. Дундуур. Надад бол яг таарад байгаа байхгүй юу? За, цэцгээ үзчихсэн. Аймар гоё яриа. Ой. Өнөөдөр 2026 оны 4-р сарын 24-ний өдрөө. 3 дугаар сар шүү дээ. Та ирээдүйдийг бодох юм биш. 3 дугаар сарын 24-ний өдрөө. За. Нарита офисын уудад буучаад бид дөнгөж сая буучаад байж байна. За. Японы агаар гайгүй байна уу? Японы агаар аюу гоё салхитай юм. Салхитай байна тий. Та чинь бол хоёр дахь ирж туршлагатай юм байна тий. Тийм, хоёр дахь ирж байна. За. Та чинь одоо манай ээжд одоо гайд хийх гээд байгаа тий. Дүүгээ дагаад ирсэн тий. Айдсын хүчин зүйл. Манай ээж чинь нөгөө уртлын шүү гэдэг. Англи хэлтэй болохоор бүх улсуудтай яриад ороод ирсэн. За. Та чинь бараг өөрөө гайдлал байгаа юм шүү дээ. Би яг жоохон замжиж байгаа. Гэхдээ аюу хөөрсөө. Та хоёр хурдан гарч ирсэн хүмүүсээс бүр. Тэгээ би тэгсэн. Хурдлыг бол гүйдэх байхгүй хамгийн түрүү очиод зогсож. Тэгэхээр болж. За. Одоо ингээд манай баг ингээд цэцэг үздэг аялал хийх гээд байна шүү дээ. За, ингээд аяллуудыг албан ёсоор эхлүүлье. Бид нар орж байгаа юм кино. Орж байгаа шүү дээ кинонд. Юу яана. Дүрээ мартсан. За, хоол ирсэн. Аа, ирсэн. Аа. Яг бүр тодоо бэлдээ гэдэг хөрх. Яг бүр албан ёстой юм шиг дээ. Ээж нь жүжигч юм байна нөгөө. Ээж ямар хоол асууж байсан? Могой загас. Би ингээд могой загас. Тэгээ тунхлаг шөлтэй. Энэ чихэрлэг соустай. За. Я ч юм бол бифстек авсан юм шүү. Бүхний махтай авсан байна. Миний хоёр явсан. Дахиад котлет. Котлет авсан. Би бас дахиад юм авлаа. Зөвхөн явах бол тэр гэгээр л гэсэн үг. За, манай хоёр скейтер дээр ирсэн. Зураг даруулна гэнэ. Одоо энийг одоо багтаа зургийг дарж өгөхгүй муу юм болж. За, бид түрүү зарим гэдэг. Уул нь кофе уулъя гэсэн чинь манай хоёр чи ерөөсөө халуун юм уудаггүй гэдэг. Шууд зарим биедээ гэдэг. Бид нар скейтер дээр ирсэн байна. За. Я чи таниад байгаа те скейтерээ. Тийм. Гэхдээ өнөөдөр л та сайн харав. Аа. Сайн өмнөөс сайн хараагүй юм шүү. Харин өмнө сайн хараагүй, өнөөдөр сайн хараа. За. За, амт нь дажгүй. Аюу гоё. Гоё нэ. Янз бүр. Ээж чи өөрхийн амтыг олчихсон гэдэг тий. Халуун юм уу чи гэсэн чи манайх чи үгүй яг зарим гэдэг л гэдэг. За, бид хоёр одоо Sky Trail руу гарах гэж байна. Ээж кино шүү. За. Ия Кото хоёрыг үлдээцтэй. Тэгсэн тэр хоёр үзсэн болохоор Тэр хоёр одоо татгалзаад өөр шопинг хийхээр шийдсэн. Шийдсэн. Бид хоёр одоо тэгээд Тэр бол Sky Trail-гээ үзээд Японыг Токио хотыг дээрэс нь бүрэн тайлахаар шийдээд байна. Ингээд гоё дэлгэрээлтэй. Тэ. За, бид хоёр лимонад уугаад байж байна. Аа. Нисэн байна. Гоё. Гоё. Ингээд ийм юмтай. Гоё юм байна. Ээж ингээ Японд ирчлээ дээ тий. Харин тийм шүү дээ, гоё юм тий. Гоё юм аа. Нөгөө тэнгэрийн модон дотор ингээд их хүүтэйгээ хоёулаа эхэллээ. За, эхний орой гоё эхэлж байна. Ажлын анх ирсэн орой л өдрөөсөө аяндаа гоё явлаа тий. За. За. Маргааш. Маргааш аяллаа үргэлжлүүлэх үү? Тэгээд За. Тэр ока. Тэр ока амармаар байна. Аягүй чаа гэнэ. Аягүй хөөрхөн биш үү? Энэ хараа. Хүй, та яг ингээд нүд рүү хараад ах юм. Тийм. Амьд юм шиг. Тийм Энэ чи амьд штэ яа. Яг хөөрхөн юм. Хүй хүй хүй. Тэр хараад. I love you. Энэ хоёр энэ ч бас хөөрхөн тий. Өмнө юм шиг. Сэтгэлгээг өөрчилж бүх юм гарцсан. Тэр бол явж байгааг хэлээрэй гэж хэлээд байгаа. Авраг чи нэгэд тэгвэл одоо юу яа? Эврэг хичээстэй явах явахыг тоохгүй хэлжсэн аа. Яг цагаар болсон ч гэсэн үл тоглолчий гэж амар юм бол зөв штэ гэж. Тэр Яг зориг ороод. Гайд мэр дээр янз бүрийн юм чемодан сав янз бүрийн юм мухах мухах ажил болсон бол өө би кино жүжигч гэж хэлээрэй гэж үгсэн хажуу. Ээж баяртай. Жоохон Япон. Баярлалаа. Маягийн хоол хийж өгч шин. Япон өвлийн цай. Ээж голохгүй хэднэс тэ одоо. Юм голох. <laughs> Юм голох чинь Мисо шиг юм сайхан хүүгийнхээ гарын хоолыг. За манай аяллын албан ёсны эхний өдөр эхэлж байна. Эхний хоёр өдөр жоохон бороотой байх юм байна. Тийм болохоор дотуур сайхан дэлгүүр хэсгээр шийдлээ. Сакураны мод бол нэг иймэрхүү байна. 3 сарын 25-ны өдөр сакура бол нэг 20% тал цэцэглэсэн байна. За ингээд татаад харуулъя. За жоохон жоохон цэцэг гарцсан. Тэгээ 7 хоногийн дараа л энэ мод тэр чигээрээ загзаатал сайхан сакура гарах юм байна. За тэгэл яг энэ гүрэн шиг хийгээл явж ин да. А чи янз бүр юм тий яа. Загвар магаар нэмэр алж ш. Я түрүүн бараг хоёр уудлах юм аваад. Би өсвөл даахаа аваад лангуун дээр нь тавьчих өдөрлөө шүү дээ. Я зөв эхний дэлгүүрээс баг юм авчихлаа. Хөө яа тааш ямар юм барьсан юм бэ? Нэг 200 цамц авахтаа бараг сүүлдээ уйлсан. Одоо бараг энэ чемодан дүүрчлээ. За өнөөдөр бороотой Шинжүку нэг юм байдаг юм байна. Манай арьс эхний худалдан авалт хийчлээ. Одоо бүгдээрээ нэг morning cafe орох гал байж байна да. Камер дуртай юм тий. Ээ дуртай. Ээж яа бүр айгаад мууранд хүрэхгүй юм байна уу? Ээж бас сайхан хүрээд байна. Ямар дуртай юм бэ тий. Юу ч чихсэн усгэн мөс. Тэр хөлийнх нь яг хаацтай тэр энэ бомбаш өгнө нэ нэ арай юм Хөл нь бүр элэг юм байна. Би надад өөр уусгаад тэгвэл зодуулах багтай уурлаа. Ээж бүр элч өгч байна. Ээж чинь бүр муур дуртай болчлоо. Оо яа чадчихсан шүү дээ. Яа бүр айж айж байгаад ганц мууранд л өглөө. Энэ муур л ихэд нэг хөөрхөн аймаар харагдсан шиг. Хөөрхөн байгаас тэгээ. Та нөгөө гараа гоё илээч зөөлхөн илээч. Би айж. Яг чи зөөлхөн илэхээр яг ч унаа цаа. Одоо чи хүмүүс л яахгүй шүү дээ, яахгүй шүү дээ. Жоохон зөөлхөн илчихье. Ингээ илчих. Ээ би айж. Яг чи. Айч юм. Айж юм ээ. Оросын шүүх байдаг шүү дээ. Миний хайртай жоохон тоглоод өгч шүү дээ. Өө. Я баахан муур харж ирсэн. Энэ одоо юу вэ? Миний өгш. Миний өгш амьд уу? Шалтцсан юм байна. Ой. Бид нар одоо хоолнд орж байна өө. Баахан shopping хийж байгаа. Ээж дахин юм авсан тий, шарсан тахиа. Яа болохоор юм гоё. Тахиа үхрийн махтай. Удонтой шөл авсан байна. Би ээжтэй адилхан. Кулан болохоор гахааны бүр шарсан тунгац авсан тий. Дундаа нэг кимчи жиг шиг юм шөл авчихлаа. Харагдчих шүү дээ. За, манай аяллын хоёр дахь өдөр албан ёсоор эхэлж байна. Хоёр дахь өдөр бид нар IKEA, Costco орох гээд ирсэн байна. Яа, тэгээд J-гээс баахан оймс оймс авъя гэнэ. За, тэгээд шопингийг эхлүүлцгээе. За, дэлгүүрээс IKEA-ийн гадаа ирсэн байна. За, худалдан авалт дажгүй ээж. Үгүй яг хөө дажгүй л юм шүү. Гайгүй юм авч чадав. Авна да, авсан авсан. Авсан авсан гэнэ. Ияал баах юм авлаа те. Тэглээ тэглээ. За. Зөндөө юм авлаа. Одоо Өдөржингөө дэлгэр гэсэн чинь. За, Усаар дэлгэр гэсэн чинь. Хийсэн. Одоо хүртэл усаагүй л байна. Одоо нэг IKEA ороод нэг буудан захичих юм Монгол руу. Аа, тэгье. Тэгье гэнэ. Тавилга авах санаатай. Тавилга авнаа. Аа. Аа яана. Яа. Онгоцонд тавилга багтах юм болоо яана те. За, одоо нэг IKEA л орж хоол идчихэв. Тэгээд шопинг юм дээ. Яг дагах юм бол юм хоол мол идэхгүй юм шиг байна уу? Зүгээр зүтгэж байгаа шопинг хийж байгаа шөнө очиж байгаа л хоол идэх юм байш. Тэгээд хөл мөл Хөл мөл өвдөө те. За, бид нар IKEA-гийн алдартай нөгөө бөөрөнхий махтай шивээд хоол идчихэв. Энэ десерт аймар гоё харагдаад байхаар авчлаа. За, тэгэл ингээл манай багийнхан ийм маягтай явж байна за. За, яа гоё юу? Гоё юм. Гоё юм ёстой гоё. Ажил юм аа. Дэлгүүр хэсгөө. Дэлгүүр хэсэх. Ээж нь тэгж ч аймар ёстой хүн биш юм бэ. Та ч тэгээ заяалах бас аймар хэстэй юм шүү дээ. Хөөрхөн л юм авчлаа шүү. Яг бас явсан дээр одоо зүгээр сууж байхад зүггүй суу юм. Тэ. Алтны хажууд дэрэгдэх гуйл шорлно гэгчээр. Алтны дэрэгдэх гуйл шорлно юм дөө. Эндхийн энэ хоолны газар нэг. Энэ тэр нэг гоё юм. JR 武蔵野線をご利用のお客様。 Аа, ямар тавилтсан явдаг хүүхэд байж тээ. Яа. Сансаргүй юм шиг явж байгаа даа. Чи мэдээд байна штэ явдлаа яваад байгаа юм. Аа, жүжигчин хүүхэн юм. Одоо нэг баригдцсан янаашаа араар. За, бидний хоёр дахь өдрийн аялал ингээд дуусч байна. Их их бараагаа онлайнаар үзэнгүүтээ онлайнаар захиалчлаа. Хоёр гурван сагсан мэрнэ ярина. Тэгээд нэг Costco IKEA-гаас нэг жоохон жоохон юм аваад хайрлаж байна да. Яа тэгсэн чинь нөгөө юм галт тэрэгний буудал дотор зонтгоо дэлгэж байгаа зураг авах болъё гэдэг. За, бид нар Диснейленд орох гээд өглөөний цай авах гэж. Сайхан бууз идлээ.. Ой, энэ хүч алга алга. Поз аваарай гэсэн чи. Бүжиг та зэрэгчдэг шүү. Ой. Монгол баялгийн их нэг. Ой. Микки Маус зураг авах гэнэ. Кино хийж байна ээж. <laughs> За, нөгөө охин нь болохоор Мини Маустай авах гэнэ. <laughs> За. Нар чинь жоох хөгтөл болчихсон. ありがとうございます。お願いいたします。ありがとうございます。Аа, бичлэг шүү. Гоё яа. Хөөрхөн бай. За, үлгэрийн бааtruудтай уулзчлаа. Энэ хоёр хүүхдүүд хүүхднээс мөрөөдөл нь биелээд. Мэлзэн явж штэ. За, яа яасан? Үлгэрийн баатартай уулзч гоё нөө. Үлгэрийн баатартай уулзаад баяр хүргээд. За. Тэгээ хайртай шиг гэдгээ илэрхийлээд. За. Тэгээ баярлж гин гэж ихтэй намайг Монголоос ирлээ гээд аягүй баярлж байна. Таныг л хүлээгээд юм шүү. За. Дотор хүн байгаа юм уу, үлгэрийн баатар байгаа юм уу? Би нөгөө толгойг нь харахаар нь үлгэрийн баатар байдаг. Яг очиод гар барьсан чинь яг хүн байдаг. Хүн байна уу? Ямар сонин юм те. Тэгсэн чинь юу ч араа аймар зогсолт могсолт нь аймар гоё юм эгдүү мэгдүүтэй зогсоод аягүй. За. Гутал мутал томдсон гутал муталтай аймар эгдүүтэй. Аймар баярлцсан юм биш үү? Өөрөө жоохон томдсон гуталтай байна нөгөө. Та нар чи адилхан гарсан юм биш үү? Би үлгэрийн бааtruудад одоо ингээд Диснейленд ирэхдээ өөрөө нөгөө үнсгэлжингийн одоо чадах чинээгээр үнсгэлжингийн хувцастай ирлээ шүү дээ. Тэглээ шүү дээ энэ чинь харж шүү дээ энэ чинь өнгө өнгийн балаашд ирсэн шүү дээ. Яа. Та хувцаслалтыг бол үзүүлэлт юм байна уу? Яг л зөв хувцаслалт юм байна. Баярлалаа. <laughs> Зүгээр ээ. Хаашаа хөөрхөн юм байна. Зогч Зогч. Тэгээ өөр зөндөө сонголттой үзье. Тий, үзье. Сонгоё. Дээрээ юу тавьчих долгион дээрээ? Винни Пух. Аа, Винни Пух. Танаа юу? Дээ яаш. Дээ яаш. Дараа чи хаана нэг. Манай ч өөрөө яваа. За. Хөөрхөн юм бэ. Чиний надаа мууж байгаа юу? Тэр тол юм. Мууж байгаа. Мууж байгаа юу туулаа юу? Мууж байгаа юм шиг туулаа юу? Аа. Энэ нэг аймхан юм шиг шинж. Хөөрхөн юм бэ. Тэгээд байгаа. Бүр хурц шидэлтэй ягаан юм зүүж гоё шүү. дээ. Энэ хурц шидэлтэй юм үзье. Ерөөсөө өнөөдөр хурц бай. Нэг л Нэг л Экстрим бай. Нэг л аймар эртний зэрэг гаргасан юм чи гэдэг шиг. Нэг л одоо эгдээтэй болж байгаа, нэг үсэн эгдээтэй болж. Нэг үсэн хүүхэд нас нэг удаа очиод тэгээд. Та ч одоо гоё зогчоо юм шүү. Хэдэн настай юм бэ? Би юу, би 5 настай. Наа чи гоё юм байна уу? Энэ өөр би нэг үсэн ийм юм. Энийг авчих уу? Наа чи гоё юм. Энийг зүүчих те. Аавь аавь. Ой. Энэ нэг муур болчихсон юм байна. Муур шиг ажиллаад. Яаж хараад байна? Үй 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 ямар яасан ууртай ааштай муур вэ? Юу онжолцсон бэ? Энэ бас муур штэ. Энэ чинь өмнө нэг авсан. Хой. Багцсан шивэр авирыг гэж чинь юм муур болчихсон шиг. Яг их бол яг бол саатан аим гоё иддэг юм байна. Саатан энэ печеньтэй гарах. Печенье. Доnuттайг болно шүү дээ. Та дуртай бол. Аа, нөгөө нэг цамхаж урд гараад ирлээ шүү дээ.. За яа Диснейленд явж юм бэ? Сет авчлаа. Сет нь ингээд хооцтой өгтэйгөө төмстэйгөө ундаатайгаа гайгүй мэн тий. 1100. Үнэ боломжтой тий. Тийм. Замир. Эм хөөрхөн юм. Наашаа үсрэх гэж тийм. Яг нэг гарч ирчих. Хажууд өчрөөд яг ухаантай яг юу яадаг юм шүү дээ хараа. Тэр хараа. Тэр. Авъя гэдэг. Ой өгөөч. Ой нэмээ өгөөч гэдэг. Одоо бид нар Диснейлендийнхаа парадыг үзэх гэдэг. Өдрийн парад үзэх чаа тий. Өдрийн парад үзэх гэдэг. За. Оройн парадыг ч үзнэ. Оройнхоос үзэх юм. Яа. Хаалтлан байх юм аа. Ой энэ орч юм. Ядрахгүй тий та хоёр. Ядарсан ч орон дотор орж идчихээ зочид буудалд идчихээ гараад. Polish and wax, do laundry and mop and shine up. Sleep again, and by then it's like 7:15. So I'll read a book, or maybe two or three. I'll keep wondering and wondering and wondering. I want to fly. Lifetime of memories. Yeah, we go back, back, back in time. Comes alive like a rainbow. Like a rainbow. Токиогийн Диснейленд дээр ирчээд парад үзлээ. За. Парад. Янзын гоё бол тийм байна. Ээж бүр зэрэг ярьж байгаа алж байна. Парад янз нь тий. Тийм, янзын. Сэтгэлд нь хүрсэн үү? Ааха. Янзын гоё. За оройных бүр айл шүү дээ. Оройны парадыг үзээ. Тэгээд Одоо далайн дээр нь үзэх гэж байна шүү дээ. За. Карибын тэнгисийн далайн дээр. Та киног нь үзсэн юм? Киног нь? Үзсэн үзсэн. Юу гарч юм? Яг нэг далайн дээр үзсэн. Далайн дээр үзэх гарч. Зодолдоод хэнтэй зодолдох юм. Зодолдоод Дээрэн дээр зодолдоод үзсэн. Яа, таны худлаа нэг те шалгалтандаа бэлдээгүй өгч яриад байна үгүй. Гол дээр хэн гэдэг? Гол дээр далайн дээр биш юм. Аа, за. Jack Sparrow гэдэг гараад шүү дээ. Мэдэх үү? Юу, таг мартцаа. The face of pirates curse. Proceed. Йоо, Jack Sparrow. Яа. And corn should be your daughter by the pound. Shift your cargo, dearie. Show 'em your larboard side. Watch the ready. Belay there, your forecastle spud. Secure your ones, Өө, You'll never find the treasure without a look at this here map. Add this lovely key to the treasure. Yo ho, yo ho, a pirate's life for me. I raise a toast to one of my many shipmates lost at sea. Salute, mes amis. Drink up, me hearties, yo ho. Яг нэг аягатай юм дээр суух гал явж байна даа. Хатнаа суугаад яг бүр яатсан гэнэ. Хорхойг нь хөдөлгөцсөн гэнэ. Энэ дээр суухгүй бол явахгүй гээл. Боо юм болж байна. Бид нар тэгээ одоо 4 цаг болж байна. Юу ч очиж эртхэн оочирлохгүй бол угаасаа нөгөө мөнгө төлөөд хурдан суудаг билет нь дууссан юм байна. Оочирлохоос аргагүй болцсон. За ямар хөө Дисней дажгүй юу? Янзын гоё. Янзын гоё. Өдрийн ертөнцөөр аялж байна. За. Та өөрөө нэг дүр болцсон юм шиг тий. Дүр төрчиж би. Өөрөө та нэг Микки Маус нэг тулаан молон болцсон юм лээ. Ингээл явж байна да. Өө энэ оочирлоо нар та. За энэ бол 3 4 цагаас нааш юм шиг байна уу? Цаана тайзан харагдаж байна. Эндхийн ертөнц нэг иймэрхүү байна даа. За, бид гурав нэг юм зарим гэдэг чинь. Ээжийнх чинь юу юм бэ? Микки Маустай. Тирамису юм байна тий. Кремтэй. Энэ юм байна. Кола их адилхан. Энэ сэндвич юм байна угаасаа. Манай я хоолоо өвднө гэдэг я зарим авсангүй. Я тийм бүлэг Маруучингоо гэдэг уйлал яана. Бүү юм болохоор тий. Юу ч гэсэн барьж. Яг идэхгүй цаа чи хоолоо мэднэ. Ээж муу сурсан юм шүү. Сурсан яана ингэ. Зураг бичлэг авъя гэдэг л болчихсон юм шүү дээ. Яшиг гэдэг байсан чинь. Та чи юу нэг контент креатор болчихсон юм шүү. Тэгээд хийх гээд энэ юм уу ээж нь юу вэ? Тий. Одоо баг мукбан хийх гэдэг юм шиг идэж үзэл юм үзэл. 10 сая хийж. Ингээд юм. Аа яа, та чи бүр сурцтай байна. Үнэхээр гоё. Йоо ёо. 10 одоо сэдв өөх яаж. 10-аас аманд ороод ванил нь хайлж энэ сэндвичний гадар байгаа бор нь жоохон удаан хайлж заяа. За. Тэрнээс болоод 9 оноо л өгье. Оо ёо, та чи бүр их мэргэжлийн юм байна. 魔女は罰として王子様を恐ろしい野獣の姿に変え。 Inside and watch your jewel. 彼女が僕を見て Баг лууна. そっと触れてくれた。怯えても震え。僕だよ。 Нүдний нүднээс хараад бүр уйлах гэж шүү дээ. Уйлах гэж байна. Дүрдээ итгээд нөгөө нэг ханхуг өрөвдөөд уйлах гэж шүү дээ. Нүдний нүднээс сэлэгнээд. Beauty and Beast гоё ёстой яаж. Ёстой гоё байсан. Тэгээ чи нөгөө нэг Disney гэхээр за хөгшин болчоо тэр үр яад ингээд байсан чинь. Юу ирсэн чинь хүүхэд болоод. Хүүхэд болчихсон шүү дээ. 5 нас руугаа шилжчихсэн шүү дээ. Ёстой гоё юм байна. Харалтай хүүхэд л болчихсон байгаа шүү дээ. Окей. Түргэж өгдөг кафетерийг суугаад. Сууцсан юм чинь тий. Тий, тэгээд тийм болчихсон. За яа, гоё ёстой яг. Гоё юм, гоё юм. Айгүй гоё юм. Хоёр тоглоом. Яг энэ нулимс нь гарсан гэсэн чинь. тий нулимс гарцсан. Нөгөө ханхуг бодоод бүр өрөвдчихлөө. Жанаг өрөвдчихсэн. Тий. Чаавастай гарсан. Бүр гэдэг хүн бодож байгаа нь ямар өрөвдмөр юм бэ? Юу за. Өрөвдсөн гинэ. Хүүхэд болцоогоос тий. Кино хүүхдтэй кинонд итгэхэд тий. Айгүй өрөвдмөр юм. Тэгээд тэр аяг маяgnууд хүн болоод тэр дээшээ зүгээр бүгд тэр бүжиглэж байгаа. Үнэхээр гоё юм. Тэгэхээр тансаг Яг энэ ганц үзмээр байсан юм аяг тий. тий энийг л үзэх гэж би. Хатнаад л атаархагдсан гэсэн. Энэ тоглоомыг үзэх гэж 3 4 цаг очерлоо. Яа тий? Яа 3 цаг юу ч штэ. Yes, of course. There. How's that? <laughs> Та яа. Аюу гоё солио. Аюу гоё гэнэ. Я resulta. はい、ありがとうございます。Би ингээд Диснейгээс гарч ирж байна. Сайхан хоол идэж байна. Хоёр инээдтэй хоёр. Айгүй баяртай шүү. Сайхан рамен. Баяртай. За, ингээд тав дахь өдрийн өглөө бид нар Гинза хааны орт явах гэж байна. Өглөөний иймэрхүү хоол идэж байна. Сайхан үхрийн мах булгуугийн шарчлаа. За, бид Токиогийн вокзал дээр ирсэн байна. Яг зургийг авч игээл байж тээ. Манай яа тэгэл болохгүй байна, ингэсэн байна, нүдээ аньчихсан байна, яатсан байна ингээл баахан дарж өгч байна. За, Токио вокзал гоё юм гэж. Тийм ээ, Токио вокзал гоё юм. Аста Европ стилээр гоё ирсэн баста. Тийм ээ. Ёстой гоё юм. Зургийг нь авч ирнэ. Гоё тий. Энэ шиг ингээл орчин юм болчихсон та. Энэ голбон ингээ гоё. Энэ хааны ордон байдаг юм шиг. Одоо ийш явах. За, бид нар Маруноучигийн гудамжаар явах гэж байна. Энэ гудамж ингээл улирал солигдохоор янз бүрийн гоё юм тавьсан байдаг۔ Хавар болохоор нэг иймэрхүү павильонууд байна. Тэгээд нэг пистачиотой зарим гээд авчлаа ээж хоёр. Яа алхаа хоолоо нүднэ гэж авахгүй гэнэ. <laughs> За, тэгэл энэ гоё гудамжаар ингээл алхаж байна даа. За, манай хоол роботоор ирж байна даа. Чинь буцаад болохгүй. За, бид гурвын хоол арай л их хоол авч байна. Харин тийм. Манай кола өнөөдөр хөл нь өлөөд гэртээ амарсан. Колаг байхгүй жоохон тансаглаж юу? За, манайхын. Одоо бид ийшээ явж байхад байшны дээвэр дээр юм рекламууд байгаа. Одоо энэ дуугарахгүй юм чиг царайтай бас. За, энэ болохоор ерөнхийдөө Цубурано гэдэг ерөнхийдөө туннел байгаа. Километр 650 метрийн. Одоо Чибад бас юу гэдэг чинь далай доогуур туннел 14 км. А, тийм тий. Чибагийн тэр бас аягүй гоё. Тэр нэг явж үзсэн. Тэр бас тас. Жалаач влог орч зүгээр сте. За, зүгээр шүү дээ. За, ингээд VIP Japan Trail-ийг сонсоход маш баярлалаа. бид бас гурван жижигхэн влог хийд юм. А тий. За, биднийг сонгон channel Манай жалаач гоо залуу. Like, share. Жалаачаар уншлуулаарэ. Аван заран солино холино өрөндөн цоолон нүхлэн ботлон аян намрал авчин өргөн гэх мэт бүх төрлийн зарыг. За, гоё доо. Бука гэдэг байгаа тий. Бука. За, баруун тийш харъя. Вау, тэр баригдаж байгаа гүр. Яг манайх бариулж байгаа шүү. Усны доор нь амьдраад. Тийш зүгээр кранаар зодцоо байгаа сте наа чи. Тийм аа. Энүүгээр ячвал одоо юу явах юм бол доо? Одоо цаашаа болохоор тэр уулаа нүхлээр бас туннел юу тэгээ залгаж байгаа байхгүй зам. Тийм гоё байгаа. Болсон шүү дээ. Гэхдээ нэг аймар хөдөлж харагдахгүй бас тэгсэн мөртлөө ажиллаад байгаа байхгүй тий. Энэ машин ч гоё байна гэдэг шин. Манай эгчд бол юу л юу гоё шүү дээ. Одоо энэ ингээл нийс. Боржуур нүртэл гоё. За, Бүжийн уул маань оройн харагдаж байна даа. Оо, тийм байх шүү дээ. За, энэ уул маань наад талдаа болохоор илүү их цастай. Тэнгүүд одоо бид бүтэн тойрно. Чигээр яваад хойгоор нь явсаар баруун талд нь гарна. За, тэгээд тэр баруун талд нь болохоор далбаатай юм шиг харагддаг Бүжийн уул маань. Хунтай нуурас хоёр талтай юм. За, одоо шүү дээ. Тод харагдаж байна. Янз янз тий. Тэнгүүд ийм харагдах өдөр нь манайхаа бага байдаг шүү. Аа, хийморьтой. Та хэд бол хийморьтой байна даа. Оройтой. За, ингэж ингэж харагдаж ийм гоё харагдаж тэр. Вау. Одоо та хэд дэлбэрсэн хэсгийг нь харуулъя зэ. Хальт очих уу? Аа, тийч. Янзын гоё харагдана шүү. Тэгээ өндөр нь хэдлээ дахиад нэг асуулт. 3718. 76 шүү дээ. Хэн заасан юм гэхгүй те. 3776 шүү. За, Японы ноён оргил тааз гэж хэлж болно. Янзын гоё. За, хаахаа амарч иршээ. Амарч шүү. Бид ирлээ. Аа. Яа. За, тужин нарс руу очив. Нарийнхан өндөр байгаа. Харин. Энд чинь болохоор аягүй хөөрхөн. Наа чи үнэн амьдралтай. Яг орж эхэллээ шүү. Ямар гоё юм бэ? Оо. За, окей. 80-ад онд байгуулагдсан юм тий. 1980. 1980 оны 4 сарын 23-ны хар баасан гарагаар. Үхтэй. За, ингээ бүгдээрээ ороод дамж орчих шүү дээ. Энэ дотор ана 0 салфетка нь. Өчигдөр гайгүй байсан. Гинза чинь бас арай гайгүй байсан гэж. Гинза. За, баруун талд чи баавгай байгаа шүү. Баруун талд баавгай байгаа. За, яаж байгаа. Байж болоог. Тийм юм яваарай. Энэ бол нөгөө аялын машингүй хүмүүс ингэж явдаг юм байна. Машин. За, тэр урд сууж шүү дээ. Тэр хоёр багийг харна шүү дээ. Тийм шүү дээ. За, тэр баав. Өө, хичнээн баавгай байгаа юм бэ энэ чинь. Тийм аа. Аа, баавгай дэлдэн тулай үнэгч бүгд байсан. Өө, зөндөө олон баавгай шүү дээ. Баавгай хараад эндээс эхэллээ шүү дээ. Энэ харагдаж байна уу? Цайны цаг нь болчихсон шүү дээ. Өө, тэр бүр мангар бандгай гарна шүү дээ. Бамбаасан буус. Бамбаасан сайн Аа, чи олсон. хоол идэх чинь. Хоол идэх. Хүн ирнэ. Автобус ирэхээр Одоо наач дээш харна. Юм өгөх нь үү гэж харж. Яг юм ирэх ирэхээ Энэ бүр тарган гараа байна тий. Наа чи халуун орчинд орж байгаа хэрэг. Юм ийм галаа ачиг юмар юм. Одоо манайх зүүн талд бас байгаа. Хөөрхөн юм. Өө, бамбууштайгаа тоглож штэ. Бамбууш нь. Адилхан хараад Яа. Манай жолооч бүр мэддэг юм байна. Ханаасаа жоохон ингэж. Ханаасаа жоохон оголчих. Энд чээс би бол. Дэлгүүрээд ирж штэ. Дэвүүг нь тэндээс жоохон. Оо. Йоо аймар мөчи гिचи. Йоо хэцүү хэцүү хэцүү. Аймар хөөрхөн. Халуун оршинд орж. Цонхон жоохон. Энэ халуун оршин. Цонх хоол болохгүйгээс. Юу руу гоож юм бичиж. Жоохон тод. Наа чи бүр аймар үе юм шүү дээ. Ингэж харагдах байхгүй шүү дээ. Дээрээс. Аа хийморь тавьж хийморь тавьж. Харин уушруугаар ирсэн яа. Юу яаш зүгээр. Энэ жижигхэн. Зөө бас тэр. Ээжигээ усаар цацаад байгаа шүү. Энэ сахилгагүй ш наа чи өнгөрцөн. Хөөрхөн гараа тий. Боорон. Ямар хөөрхөн царайтай юм бэ. А тэгээ улирлынхаа өнгөөр юу яаж хувирч байгаа. Нэрээ ийм өнгөтэй. Ямар царайлаг юм бэ энэ хоёр чи. Ямар хөөрхөн. Нэлээд дарга хоёр юм тий. За тэгээ нөгөө бид эдийн үзүүлнэ гэсэн үрхшиж тэр шүү дээ. Аа тэгээ тийш хараа тэг. За дагуулсан юм одоо гэсэн. Ямар хөөрхөн. Юм гоё юм бэ дагаа авсан чи аим гоё. За тэр баруун талд одоо тэр хүрхрээ дууч юм дунд унтаж байгаа. Яа. Яа. Ирэгч юм иш нэр. Йоо. Тэр иш нэг юм дээр хөлөөлөд тавьсан унтаж. Нөгөө эцэст хоолж өгч. Хоолж өгч. Чи хоолоо цаг цагаар хаадаг. Энэ гурван бол хоол. Наа чи шийр зуугаад нөө эмэгтэйчүүд юм идүүлж байгаа байхгүй. Өчигдөр эмэгтэй тэгээд байгаа шүү дээ. Хичнээн байгаа юм бэ энэ чи тий. Йоо. Хараатны гарсан. Энэ Би айл тэр сүүлийн нэг шигээд хаадаг. Энэ ирнэ шүү дээ. Энэ зовдортой нь ирнэ шүү дээ. Энэ цонхон гол гэдэг. За яг энэ цагаан гол гараа. Яг зурсан. Бид нар ч тоош харахгүй байна. Наа чи муухай яг нүдэнд нь бид багтаад байгаа ш наа чи хамгийн аймар. Йоо ёо. Аа тэр нүд нүд яагаа. Лээ шүү та Шүд мүдээ харуулж ш дараа. Шүд мүдээ харуулж. Доороос ч холохгүй юу. За нэг ч итгэж. За яг иддэг мах нь энэ байгаа. Бар бас аймар. Бар чинь ганцаар амьдардаг, сүргэлж чаддаггүй амьдардаг. Бэртэгчин зантай. Аа тэгж. Арсланг бол царайлаг амьтан би нүү юм. Гоё Арьснаасаа болоод өглөө гэдэг нь үнэн юм байна. Эрэн арьстай шүү дээ. Унтж шít. Хан хийх гээд байгаа юм уу? Өдөр нь унтаад. Гадаа халуун биш тэгээ ядарч цайны цагаар. Наач одоо ажлын цаг нь эхлэх юм шүү дээ. Манай Монгол эмэгтэй чинь энэний хувцсыг аймар өмсдөг шүү дээ. Би тэгэл тоглоод байв. Та хэд энэ хувцас байгаа шүү дээ. Яг энийг юу би ийм өнгөтэй Хөөрхөн гар. За яа зан дэж юу? Аймар. Ямар аймар том биш тийм. Тэр аргал маргал нь авч нэг түлж үзэх юмсан. Тэр нөгөө бяцлаа алдсан тийм юу гэдэг хэвээ эзний. Тийм үү? Дэвсүүл тэгэл дууссан шүү дээ. Тийм шүү дээ. Тусгал хийж байгаа шүү дээ. Яг л Тийм байна. Оо чих нь бүр Нэлээд өвчрсөн байна тий. нөгөө нэг зүрх өвчин гэдэг шиг л бас л Энэ Тийм байна. салан өвчин туссан юм шүү. Тийм салга өвчин гэсэн. Өө чих нь бүр хатцсан юм шүү дээ. Байсан шүү дээ. Амьтдууд байдаг Энэ чи одоо бараг устсан амьтан доо. Өө тэгсэн чи өө том хүүхэд ингээд амьтны өрөөнд орсон чи мэдэхгүй л шүү дээ ингээд амьтдыгаа. Тэгэхээр чи нөө одоо нөө бид чи багахт хүүхэлдэйн дээр чи нөө амьтад гардаг шүү дээ. Тэгвэл бид чи арай тийм мэддэг юм бэ. Тэгвэл чи одоо үеийн хүүхэд чи өөр юм үздэг. Манай тийм ээ. Оо. Монгол тийм ээ. Энэ. За. Энэ тахийг усанд оруул гэсэн чадаагүй шүү дээ энэ даа. Царай мó. Тий. Усанд оруулаад наадхаа нэг жоохон өнгө зүс хүн үзүүлэхэд. Оо манай тэмээ наа чи биш. Наа чаас зэгзэрээ. Наа чи олол амьдрын шүү дээ. Тийм ээ юу? Наа чаас зэгзэр. Хэвж юу гэж. Өө манайх наа чи үнэхээр амьдрал болчих шүү. Ар гэртэй. <laughs> Энд хэрс төөрсөн юм шин. Наа чи андуураа тэр. Чи буруу талд яваад байгаа юм шүү. Өчигдөр парти. Гоё юм. Муухай үгзгээ хайж тэр. X за бороо. Энэ жоохон дааг маг юм аа шин. Зүгээр явчаараа мань машин явуулчих шүү. Тэгсэн ойх ч айгүй сэрэлгүй шүү хараагүй чи. Тэр альпака байсан шүү тий. За гоё. Олох тийм заавал чинь ажилтнтайгаа явдаг. Бид нарт одоо тэр үеийн дайрхан үе анааш уур уцаар нь ямар Амар шүү. Гайгүй хөө. Маршлан Наа чи зөв нь хоол юуг нь мэддэг болохоор яадаг байхгүй. Хоёр хөөрхөн хажууд нь очиод зогсвол одоо би тэр нэг чөмгөнийхэн дэргээр л татах чадах юм. Өндөр Машин Тэр чи бүгд Монголд. Тэмээлтэй юм байна. Ат. 4 5 юм бэ нүү? Ингээ холилдод байж идэг юм ш тараа. Тэр эвэр нь халтгаа эвэртэй юу гэж хандгаа. Энэ бол 12 салаа. Нөгөө хандгайгийн эврээр нөгөө юу Аймар алаал биш тий. Нэг амьтан ийм амьтан байдаг гэж мэдэхгүй байхгүй. Bison бүр янз юм биш. Энэ толгооны мах нь аймар их та. Аа. Энэ зэрэгцээ байж байхад энэ рүү Энэ бүр ямаа юу орд нь. Хонь юм юм. Ямаа юм. За бид нар Fuji Safari Park гэдэг юм гоё юм үзэж байна. Яг л нэг Африкт ирсэн юм шиг тий. За ээж яасан. Ээж яг аймар айдастай нүүр тулж үзэл. За анх удаа харсан юм шүү. За анх удаа харсан за. За бусдыг нь харсан юм тий. Харсан юм. Yes. Дажгүй юу? Дажгүй. Анх очиж үзэхээр л амьтдыг л үзлээ. Агааш үзлээ, хирс үзлээ, эрен тархи үзлээ, бар үзлээ, арслан үзлээ. За. Тэгээ нөгөө бүхэн гээд өөр чинь хирс гээд зөндөө том том амьтад заан үзлээ. За. Зөндөө том том амьтнуудыг үз. Яг бодитой хардаг. Урд нь үзэж байхдаа Токиод ирээд үзэж байхдаа торны цаанаас харж байсан бол энэ удаа бол яг тэр амьтны яг өөрсдийнх нь идэж тэжээл тэр амралтын нь газрыг ирж үзлээ. Зарим нь бол өстой өдрийн цайнд орсон юм байггүй. Өө сайхан унтаа зүүрмэлээд нүд аман зүгээр анийдсан тийм. Эвшээгээл ээж, тий. Эвшээгээ залхуутаа тэр арслан марслан ямар ам зүгээр тэр агаагаа тэр эвшээж эвшээж байгаа юм өстой аймар. Яа. Гэтэ аймар олон арслан байна тий. Аймар. Бараг 30 арслан байсан үг юу. Өвөөтэйгөө эмээ ээжтэйгээ аавтайгаа сүргээр амьдардаг юм байна өстой аймар юм. Харсан чинь бүр өстой нөр шар ус босоол дотор айдас төрөөл. Гэтэ гоё үзлээ дундуур нь яваал тэр юуны аялын багаараа явж байгаа улсууд чинь тэр нэг торон дотроос яаж үзэх юм, тэр торон дотроос үзэх чинь бас аягүй хэцүү. Бичлэг бичлэг юм бол муухай. Бичлэг бичлэг чинь яг торон дотор яг олигтой юм явахгүй. Бид нар болохоор яг өөрсдөө нөгөө такситай орсон болохоор Хувийн жолооч тий. VIP. VIP үйлчилгээгээр орж байгаа болохоор үнэхээр тасархай. Гоё үзлээ. Бид нар одоо энэ жижиг сажиг амьтдыг үзэж. Болцсноо ээж. Өгцөн ингээл идчихээ. Га илж билээч. Овоорлохгүй ээж. Аймар ширүү өстэй байгаа. Хөөрхөн юм. Аймар ширүүстэй юм. Капибара намайг гэлээд ш. Надтай адилхан гэлээд ш. Болцсон юм шүү. Бараг ингээд. За манай гайд бидний зургийг аваад. Гайдын зургийг. Мара гэх сонин амьтан байгаад юм. Надад бол яг л туулай капибара хоёрын яг Кенгүр ч юм шиг байгаа санагдаад. Туулаад энэ нэрээ те. Юу байхгүй юу? Юу? Хүдэр хүдрийн зар. Хүдэр юм уу? Хүдэр гэдэг амьтан чи юм байдаг. А тийм үү энэ хүдэр гэнэ. Туулай шиг газар байж За мэддэг хүмүүс нь коммент хийчих. Энийг нь одоо буцаад хүдэртэй тулгахаар яг байна. Аймар хүчтэй. Арслангийн зололцоог үзэх гээ байж байна. Би айж юм зололцоос. Яг нөгөө жижиг амьтад нь бол үнэхээр хөөрхөн байдаг юм байна. Ерөөсөө нэг хөөрхөн Айхан жижигхэн айхан байхгүй ямар ч нөгөө араатан зан бас гаргахгүй шинжтэй. Жоохон юу ч мэдэхгүй. Томорхоор л хэвээр аймар хүн. Томоос нь бас шээс алтан тий. Томыг хараад ерөөсөө нүдэндээ нь харц марцсан араатан шинжтэй. Биднээс айхгүй ингээд аймар цоргиж харахаар чинь эргээд манайш чи айчиж байгаа. Жоохон нь уцтай хөөрхөн. Шиншила. Энэ бас гэсэн шин. Арслангийн гуяг нь тэр жижиг юм хоёр юм байгаа юм. Хүмүүс тэгээ ойчруулаад үздэг юм байна. Дөнгөж сар гарантай хоёр юм биш. Тэ. Баруун талд. Аа за. Окей. Зогсох юм уу? ねまともにやって。ああいう感じなんだ。 За, сафари парк үзчихлээ. Гоё юм байна уу? Зөндөө л юм үзлээ те. За, манай гайдын хэлснээр эмээгийн цөв ингээд кисоб байдаг чинь. Тэгээд өвөөгийн зарим идээд тэгээд хүрэхрээг үзнэ гэнэ. За, бид нөө одоо хүрэхрээ үзэх гэж байна. Хүрэхрээн дээр гоё ингээд. Ирцэн ирцэн. За. Ичээсэ. Аа, энэ болохоор энэ газрын алдартай соус. За, энэ болохоор улаан перц. Энэ болохоор энэ газрын одоо яг нэрийн брендийн соус шүү дээ. За. За, сонирхоод. Азамаас. За, баярлалаа. Thank you. За, эмээгийн цөв идэх байж энэ да. Би ихэс цөв идэх юм байна. Цөв идэх юм байна. За, өвөөгийн зарим идэж байна. Аа, сайхан байна өө. Нэг Японд ирсэн хүн болгоны л хүсэлийг гэсэн шүү дээ. Энэ хайрхан дээр очив. Ээж бүр зарим бүр идсээр байгаа л таа тий. Энд хоолой молоо өвдөхгүй. Өвдөхгүй. Гэхдээ сүүлгүй байгаас. Ер нь тэгтээ бол би энэ баруун жангаас ерөөсөө балардаг хүн биш шүү. Буцахгүй тий. Хэзээ ч энэнээс дургуутсаж баларч яваагүй. Үдсэнгүү гэрээ. Зарим нэгэн азгүй улсууд тийм баларсан тухайгаа яриад байгаа болохоос баруужин ямар ч орны баруужин хэдий үед надад ерөөсөө гай болж байгаагүй. За, манай гайд зураг авч өгч. Вартоломей хэхрээ гэнэ. Янз юм байна. We're getting into the music's played by the madman. Forever young, I wanna be forever young. Forever young. Do you really wanna live forever, forever, forever and ever? Forever young, I wanna be forever young. Forever young. Do you really wanna live forever, forever, forever young? Summer like water, summer. За, хүрэхрээ гоё. Оо ёстой. Айгүй өргөн гоё хүрэхрээ байдаг юм байна. Тэгээд тэр энэ чи одоо ерөөсөө яг нөгөө нэг давт ингэж урсаж орж ирэх юм байна. Яг дээрээсээ ч биш. Газрынхаа доогуур нэвчээд урсаж орж ирээд тэг харах юм байна. Тийм байна тий. Аюу гоё юм. Гоё юм байна. Чимээ мэмээ ч гоё юм тэр урсгал нь ч дандаа цэвэр ус байх юм шүү дээ. Гоё сэрүүхэн байна тий. Тэгээ цэвэр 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 тунгалаг ус юм байна шүү дээ. Тийм байна. Уулын ус юм байна тий. Тий. Одоо Пүжи хайрхны юу юм бэ шүү дээ. Ус одоо тэр тогтсон цас чи одоо Нэвчээл. доогоороо нэвчээд дулаан орохоор нэвчиж гарч ирчээд энэ юм байна шүү дээ. Тийм ээ. Яа, Пүжи ууландаа мөргөж байна. Уул нь цэлмэг байсан бол ингэж харагдах юм байна л да. Like the heat. Some are a melody and some are the beat. But sooner or later, they all will be gone. Why don't they stay young? It's so hard to get old without a cause. Ийм сайхан цэнгэг устай булаг руу манайхан хүслээ шивнээд сайхан зоос шидлээ. Үнэхээр гоё юм байна уу? Таны усны өнгийг харж байгаа юм. Аймар тунгалаг байгаа байхгүй юм гоё. За яа, бичлэг шиг гоё хөдлөөд өгөөрэй. За, бид нар Фужи уулынхаа дэргэд Хунтай нууран дээр ирсэн байна. Цаана Фужи уул харагдаад. Энэ дээр нэг баахан хун байж тийм ээ. Хун усны шувууд бүр бөөнөр байна шүү дээ. За, манай хоёр. За, сайхан хооллоорой. Ямар юм гараас идэв. Аа, тэгж идсэн юм. За, энийг Аа. Аа. Өө наа наа яасан. Хон гэдэг чинь ийм амьтан байдаг юм. Том амьтан байна тий. Тийм байт юм биш. За. Тийм гоё юм биш. Кола бүр. Эндхийн бүх хүн хооллоо ичлөө. Айгүй ширээ авд юм те арай. Айгүй чанга сүртэй авд юм. Гараараа үсэх юм. Ээж бүр гаран дээр ээж бол тоодоггүй юм байна өө. Гаран дээр жаргал хүчтэй юм. Бичлэг шүү яа. Аа. Өнөө элээд үзтээ ямар Нааш зэрлэг авчих. Болсон. За. Дууссан. Байхгүй. Энэ хараад ингээд авахгүй шүү. Юу ч юм бэ гэд. Юу ч байхгүй дууссан. 2 байхгүй дуус. Хараад авахгүй юм байна. Бид нар энэ фонтан орон дээр зөвхөн янзын романтик газар байд юм байна уу? Та нар ингэ бүтнээр нь харуулна. За, Фүжи уул маань ингэ тэнд харагдаж байгаа байхгүй. Тэгээд ингээ усны шувууд хун бүхэл усны шувууд байна да энэ дээр. Манай хэд тэнд сайхан бичлэг хийгээл. Миний хайртай. Зөндөө хүн байгаа. За, манай гайд. Гайд бидний зургийг зүгээр аль хэдийн угаалгаад ингээ өгөөд шүү дээ. Бука бука панз бука гэдэг шүү дээ. Усан нурж унаас чи би нийлж үзсэн үү? Үзсэн. Норцсон байна уу? Аа ээж. Ээж зүгээр нууран дээр явна нууцтай. Нууран дээр гоё. Бичлэг хийгээд л тээ. Тийм. Гоё газар байна тийм. Тийм байна. Энэ Пүжи арих ингээд ийм гоё дахиад харагдчих шээ дээ. Загас магас нь гоё юм аа ээж. Тийм байна. Өдөөс ингээд орой хүртэл пүүжийг тойроод. Ээж болдог бол загас нь одоо зүгээр загас ч мөн үү? Мөн бай, мөн бай. Зарим нь ингээд өнгө нь гоё байгаа зү. Өнгө нь айгүй гоё өнгөтэй юм. Ээж болдог бол бүгдийг л хоолчмаар байгаа юм тий. Хоолчмаар байдаг дааж. Ингээд дууссан юм чинь гэдэг..